Би төрснийхээ дараа ниссэн. Амьдарч байх хугацаанд би насан туршдаа хэвтсэн. Гэхдээ би үхснийхээ дараа урсаж алах болсон. Би юу вэ? Эрбэхий юу? Үгүй. No! God, please, no! No! Здравствуйте. За, та тавын одоо хэн нь гүйлгээ ухаан сайтай вэ гэдгийг шалгах сорил явагдах гэж байна. Хаа, гоё яа. Камер руу хэвцэж харахаар болчихсон шүү дээ. Хулгайч нүдэнгүй гэж. За. Эхний асуулт. Байж гараа өргөж хариулах болов уу? Тэгнэ. Тэгнэ. Минутанд нэг л харагддаг, хором мөчид хоёр харагддаг, 100 жилд огт харагддаггүй зүйл юу вэ? Минутанд нэг харагддаг, хором мөчид хоёр харагддаг. Хором мөчид хоёр. Жилд нэг харагддаг. Жил 100 жилд нэг. 100 жилд нэг харагддаг. Тэр юу вэ? За, яасан бэ? Хариулт байна уу? Яасан? Манайх байхгүй шүү дээ хариулт. Алгасгүй. бод. Байж л та бод. Одоо бид нар ингээд бөөндөө ингээд хариулж чадахгүй дараа асуултаж алгасч болно шүү дээ. Тэгэл болно шүү дээ. Хоёр удаа харагддаг. Манай алгас идэхүү. Хайс хийх үү? Next. Минутанд нэг, хором мөчид хоёр, 100 жилд огт байхгүй. Байж. Текст нь л байгаа байна л. Эм үсэг. Аа, зүйтэй, эм үсэг. За, тасч, оргил тасч, оргил нэг оноо. А байж та. Минут нэг эм үсэгтэй бас тэ хором мөч хоёр эм үсэгтэй бас. 100 жилд байх. За, машин ингээд баруун эргэж байхад аль дугуй огт хөдөлдөггүй вэ? Яаж мэдэх юм? Запас дугуй. Наач байдаг асуулт шүү дээ. За, тэгтээс хариулчлаа. Угаасаа аймшгийн зүйл дээр оргил хариулах. Би амьд биш. Гэхдээ надад таван хуруу байдаг. Би Зомби. Нэг гаргүй. Би оймс юм уу? Хэн түрүүлж хариулсан бэ? Тогийг юм хэн оргил. Тоо хэлсэн. За, оргил тэгвэл ингээ хоёр оноотой боллоо. Нэгэн ачааны машин хот руу явах замдаа дөрвөн машинтай таарчээ. Дөрвөн машинтай таарчээ. Хот руу хэдэн машин явж байсан бэ? Хэдэн машин явж байсан бэ? Нэг. Нэг. Баав хэд гэсэн бэ? Тав. Оргил. Нэг. Угаасаа л нэг шүү дээ. Ачааны машин хот руу явжсан биз дээ. Дөрвөн машин. Нэг. Дөрвөн машин таарсан гэхээр Ингэж таарсан шүү. Бас За, оргил таацаан таацаан. Хөөе, би дөрвөн машин гүйц түрүүлж шүү дээ. Яа да би дөрвөн машин гүйц түрүүлж. Би алдаг. За. А гэхдээ бас заримдаа авардаг. Авардаг. Би ямар нэгэн хор биш. А гэхдээ эмч биш. Би юу вэ? Хоол уу? Жоох аймшгийн асуулт. Би алдаг, алдаг. Гэхдээ авардаг, авардаг. Би ямар нэгэн юм биш гэхдээ хор биш. Та ер нь юу гэж бодож байна? Хор биш. Архи. Үг вэ шүү дээ. Аа, корона. Оргил таачлоо. Үг ээ. Аха. Үг аварч болно, алж болно. Гэхдээ хор биш бас юм биш. Цайныхаа элсэн чихрийг аль гараараа хутгавал дээр вэ? Халбагаараа хутгавал. За, оргил таачлаа таачлаа. Үй. Өө энэ чи хошиж баг дээр өөр ярьсан шүү дээ. Хэрв чи надад хоол өгвөл би амьдрна. А харин уух юм өгвөл би үхнэ. Тэр юу вэ? Үгүй байж та. Наа чи яг сонсч байсан асуулт. Хоол өгөх юм бол амьдрна, уух юм өгөх юм бол. Ромео хэлээ дээ. Юу юм бол таа. Тэжээвэр юм тийм үү? Шал өөр асуулт. Амьгүй мөртлөө амьдраад үхдэг. Чи түүнийг амьдруулж бас алдаг. Гал юм уу? Ай, таачлаа. Юм уу? Тэр яг идэх. Гараа өөр дараа. Тийм ээ. Гал руу хоол өгөөд байх юм бол чи асаал шүү дээ. Яг ус. Би төрснийхээ дараа ниссэн. Амьдарч байх хугацаанд би насан туршдаа хэвтсэн. Гэхдээ би үхснийхээ дараа урсаж алах болсон. Би юу вэ? Эрбэхий юу? Үгүй. Тийм, төрөөд ниссэн бүхэл амьдралынхаа турш хэвтсэн, үхээд урсаж алга болсон. Аа. Гоё асуултууд байгаа зү. Энэ хэд дэх асуулт нь вэ? 8 уу? 7 юу? 10 дахь нь. Тийм үү? 8 дахь нь. За тэндээ гар өргөж байна. За энэ мөн биш ч байж магадгүй өөр л. Биш. Гэхдээ үүл чинь ингээд төрөнгүүтээ ниссэн за юу. Тэгснэ ингээд дээр хэвтэж Бороо. хэвтээ доош ингээд урсаад алга болчихсон. Бороо. Биш. Бороо. Ямар нэгэн Бороо. амьтай зүйл. Бороо бороо. За энэ амьгүй зүйл шүү. Э, цас мөн үү? Аа за цас байлаа. За. Ээ би бод. Хөөе төрөөд унаж байгаа үсттэй юу ш нисэж идэх цас нисэхгүй ш. Хүмүүс нүүхдээ соёл иргэншлээрээ янз бүрээр нүүд суудал хийдэг. А гэхдээ нэг зүйл буюу нэг хүн сууж байхдаа нүүдэл хийдэг. Тэр юу вэ? Сууж. Тэр хэн бэ? Шатар тоглогч. Аа за шатар. За туугээд одоо оноо үгүй юм байхгүй шүү дээ. Бүгд оноо. Харийг чавлаа шүү дээ. За юм аа. Би гэрэлтэй үед л оршдог. Гэхдээ над руу хэрвээ гэрэл туслах юм бол Сүүдэр сүүдэр. За. Үгүй төгөлдөр. Би бодоо сууж. Төгөлдөр байж шүү дээ. За. Чи угаасаа Дараагийн асуултыг мэддэг. Би үдэш бүр даалгавар авдаг. Тэр даалгавраар ч би байнга гүйцэтгэдэг. Гэхдээ хүн бүр намайг түүн тэр даалгавраа гүйцэтгүүлсний төлөө хараан зүхдэг. Чи юу? Би шөнө бүр даалгавар авдаг. Хулгайч юм уу? Үгүй. Тэр даалгавраар ч гүйцэтгэдэг. Гэхдээ тэр даалгавраа хийсний дараа Амьтан л юм байна. Алуурчин. Үгүй. Улсын хурлын гишүүн. Яа да эдгээр бүр аймар аюугна. А? Цаг. Хугацаа. Шөнө. Үгүй. Сар. Үгүй. Шар шувуу. Үгүй. Зүү. Night night Зүү. Бүжиг клуб юу юм? Үгүй. За ингээ орж ирэхгүй яа. За тэгээ дараагийн хий цагтай холбоотой. Хөхөө, хөхөөтэй цаг. Сэрүүлэг Хөхөөтэй цаг. Аа, За ингээд энэ удаагийн тэмцээнд ялагчаар Ала оргил эрдэнэ. Оргил эрдэнэ. Оргил Эрдэнэ даа. Оргил. За баярлалаа. За ингээд гүйлгээ ухаанаараа та хэдийг тэргүүллээ. За баяр хүргэе. За одоо карьер нь өсөл. За тэгээд дараагийн part 2-оор уулзцгаая. За. Чаднаа дараа нь бараг part. Bye guys. Guys. За guys. Баярлалаа. Та уулзцгаая. Баяртай бид нар амьд байсан. Part 2-оор би ялнаа. Part 2-оор би ялнаа..